За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, та бүхэн арилжаа сонирхож байна уу? Эсвэл арилжаа хийгээд удаагүй. За, энэ үед та нар юу хийдэг вэ гэхээр сошиал орчин дээрээс мэдээллийг search лэдэг. Ялангуяа Facebook, Instagram, за YouTube бичлэгүүдээс. За, эндээс гадны болон дотоодын арилжаа хийж буй хүмүүсийн мэдээлэл контентыг та нарт маш ихээр хүргэнэ. А энэ дотор хамгийн хортой контент юу байдаг вэ гэхээр нэг цэгээс маш олон buy хийсэн, маш олон sell хийсэн. Тэгээ эндээсээ маш их хэмжээний доллар олж буй бичлэг нэг. Хоёр дахь нь дансны хуулгаа тавьдаг бичлэг. За, би тэдэн долларыг тэд болгосон. Тэгвэл та шинээр орж байгаа нөхцөлд энийг хараад яг юу гэж бодож байна? Би яг энэ шиг хийгээд, яг ингэж хийгээд олчих юм байна гэдэг нэгдэж мэдрэмж төрнө. Хоёрдож яарна, судалгаа шинжилгээгүй орсноос болж маш том санхүүгийн эрсдэлд орж байгаа. Энэ хүн яагаад ийм өндөр ашиг олж байгаа бичлэг хийж байгаа. Яг үнэхээр мөнгө олж байгаа арилжаачин өөрийнхөө арилжааныхаа түүхийг хэзээ ч тавьдаггүй гэдэг зүйлийг маш сайн анхаарах хэрэгтэй шүү, хүмүүс.